хэлэг загчих. Аим загчаад өөр. Ийм үстэй болмоор байгаа. Би хилээ даа мөнгө шиг үстэй өргөө. Тэг ийм хэлэгч. Ада би зөөж үзье. За түш хагас үзье гэнтэй. Энэ ч альтруу малгааны орнд гадаа ингээс ч гоё юм байт гэсэн шүү дээ. Өвлийн малгааны орно. Йоо, ямар нэг тийм. Надад ч бас их юм шүү. Та яг тэгэл хоёлаа л ийм парагцчих ч дээ тэгвэл. Үсний ерөөс малгааны орнд өвөлдөө ийм парагц өгч юм яа болгүй. Тэгээд оролтны орнд сахар зүгээр. Ингээ ууж уучих. Тэ. Ингээ. Нарутогийн юу уучмаар юм шүү. Тод. Мөнхөш төр амар цагч байна сте. Мөнхөш амар. За мөнхөш нэг зүч. Энэ шиг гэрэл гэсэн юм уу? Би одоо л мэдлээ шүү мөнхөш. Ямар амар юм бэ? Дагна. Гүй. Яур хөөр хайлаа харсан юм. Үлээдээ. Гоё дагна. Би яг мэдчихсэн. За миний ах Дагна. А ийм боржгор өстө олчихсон тест хөөх юм шиг энэ охин чинь юу сайн ингэ цаашаа цаг ингэ хөвтж байгааг нь хараад үзээ одоо гэж яаж нөрөл араас нь өгнөс бичиг яриа одоо нэг шиг харуулчих юм шиг юу өснө урдуур намч Дагна Перчтэй. За. Юу талгаан дээр нь тавьчаа миний ах. За за за. Си дахчих нэ хацсан л байгаа. Хэцэглээ дээ. Аа. Аа. Чи доны клипэнд ортой. За за нөгөө бүжгүүд дээр ирээд нөө ямар хэлээ. Нээ. Бүтэн нэг хацсан нэ. Good for you. Ямар том болох юм бэ? Ээжээсээ том өмцөг өлцсөн шүү дээ. Ээ. Эх гоо. Нисний айсан гайм би. Эгнэ. Цагаа хөдлөгдөө. Тэр чин торт нь яриадсан юм шиг байна. Миний аав цолгой том цагаа юм аа юм шиг байна. Ати нэр барах сууж. Тэр барах суугаад сурчиж байгаа юм шиг тий. Юу яа яа яа. Ашиг нь ухаад. Бүхэн дээр хөөрхөн тогтоод байгаа юм шиг. Одоо утахгүй яана. Нэг юм өсөхгүй шууд хөл дөрөх юм биш юм шүү. Бага байтлаа. Сүүлдний сайн сүүл сайхан л мэдлээ. Яа таа бэ? Чи хараа нөгөө сүүлд уншсан нөгөө мэдээллүүдтэй хэлээ чи хараа. Одоо дагнал чи яадаг болцсон гэдэг байна. Одоо хүний царай таньдаг болчих. За. Энэ танихгүй хүн байна. Энэ миний таньдаг хүн өндөр гэдэг ялгадаг болцсон. Аа. Тэгээд ууч яадаг лээ. Одоо сая одоо нэг хамгийн жаргалтай үе нь байнга инээдэг 5 сар нь одоо 6 сар л орох гэж байгаа тий. Аа. Бүх юм дээр инээдэг гэсэн 5 сар юм тийм ээ. Өөр чи яаж байлаа минь ахин? Минийх өдрийн 3 4 удаа хальт унтаал ирэл хальт унтаал ирэл тийм болсон. Хин сайн амтж байгаа. Тэг өөр яадаг лээ. Тэр юуны сайтнаас дахиад сайн уншаараа тий. Мэдээлүүд энэ доор нь 12 насыг уншинаа. Одоо яг мөхөрч 12 хүрэх гэж байна шүү тий. Үтэнд бас 12 нас өдр байд юм уу? Нэрийн нөлөөс болох юм шиг. Мөх гэрлийг одоо ямар болж байгаа гэдгийг бас уншилт тий. Мөх гэрэл одоо өсвөр насны эхэлж байгаа тий. Шилжилтийн нас нь эхэлж байгаа. Шилжилтийн нас нь эхэлж. Чамд шилжилтийн нас эхэлсэн чинь яг ямар мэдрэмж төрж байна? Уур муурч үрж байна уу? Эмэрж байна уу? Эмэрж байна уу? Унгаж байна. Унгаж байна. Унгах нь их болсон. Таргалах нь дээ. Миний сүүн бүтээгдэхүү ихтэйд байна. Тий.
хөш мэм гарч ирлээ. За одоо чав чи ингээ өмнөхөөс хоёулаа клип хийзээ. За чи ингээ чи шууд камерт орж ирж зээ. За одоо би ингээж байгаа. За болоогүй шүү. Тэгээд нэг хүн гоо ээ. За. Одоо чи дахиад өөр дүрс өлтөө. За нэг хүн гоо ээ. Тэгна минийх амийх нагатаа тоглох бас амар дуртай тий. Мөнхөө шиг хараад бүр ингээл амар баярлаад байгаа байхгүй юу? Тий. Мөнхөө шиг үйлдэл болгоныг ингээл хараад тий. Амар харж шин. Мөнхөө шиг нэг нэг тэгна аа. Яг аашгэ. Царем утаа ийг. Тийм үү? Зарим нэг улсууд төвшөлтгөн хоёрын блог Швед дахад их гоё өнгөлөг Монголдо ирсэн ч жоохон царай муутай олцсон байлээ гэж тэгээдсэн. Уурчлаараа тийм байхгүй шүү. Манай Монгол гоё шүү. Манай Монгол хамгийн үзэсгэлэнтэй хот шүү. Бид хоёр одоо яг шөнийн Улаанбаатар хотоор явж байна. Аа харин ч өмнөх өмнөхөө болох юм бол утаа бахта гэрэлтэй болсон байна тий. Аа тэгээ дээрэс нь айгүй гоё. Өнөөдөр айгүй аттайхан дулаахан байна. Яг тэр би өөрөө дулаалч хувцас учраас тэр нь өвөл бол хамгийн дулаахан яваа хүн хамгийн гоё харагддаг юм байна. Тэгэд нэг бас нэг юм байна. Манайхын хотын төвийг хариуцсан усуудаа. Одоо би энэ ингээ хог өрөө яваад байгаа байхгүй. Тэгээ энэ хог хаяа гэхэд тэгээ энүүгээр төвч нэгч хогийн сав алга. Тэгвэл би болоод яг хаа энийг бол кармалаа лаваа явчихин. Хогийн савнуудыг бас жоохон нэммэр санагдсан шүү. А та нар санаж байгаа болоо яагаад манай аялагч дельта аялагч залуу сарул байгаа. Чи шивэд байхад битэрийн галзуу ганц найз маань тэнд байсан. Оо ашгүй нэг хогийн сав таарлаа. За. Хог аяа. За. За сарулагийн дүүгийн офс руу битэр одоо очиж явна. Одоо бол цаг 18 цаг болж байгаа. Яг ажилд тарахаар хүрээд ирээ гэдгийгсэн. Тэгээ энэ жил сарул маань дахин хойд төлийн аялал руу явах гэж байгаа. Тэгээд битэрийн зүгээс туслах юм юу байна? Яах вэ? Муу найзыгаа өнөд энэ жил битэр заавал явуулна гэж шийдсэн байгаа. Тэгээд дүүтэй нь очиж яаж ажиллаж чинь гэдгийг нэг дүү нь одоо яг ахыгаа явуулах тал дээр бүх компанид ажлын хариуц хийж байгаа. Тэгээд дүүгийнх нь офс дээр очиж уулзах га явж байна. Миний хэрэг давчих юм. Тэгвэл нэг үнэг алаад тэр чигт нь ингээ арсын толгой дээр тавьчихсан нэг анчин жуурагийн их нэр шиг л байна шүү дээ. Тэгвэл нөө шивэд тахад энэ күртгэн өмсөе явахаар нөгөө. Энэ күртгэн өмсөе явахаар нөгөө нэг амьтны эсэргүүцдэг байгууллагаас тэгвэл нөгөө чи адлаад эсвэл Монгол тийм байхгүй. Харин ч бүр амьтдык хососоор нь алж өмсөө гэсэн шиг л байна шүү дээ. За энэ За энэ дөө. Энд байна уу? За энэний уртл нэг 9 давхар байшин байгаа гинэ. Энэ юм. Ха? Энэ чинь зүгээр уртл гэвэл хараа. Энэ шүү. Шууд л ихлэе та. За сайн байна уу? За сайн байна. Шууд ингэ бичлэг хийж байна уу? Харин тэгээ л гэж бодоод байна. Тий, тий. Эсвэл та нар бас нүүр амаа янзлах байсан уу? Суулт асан байна уу? Зээ. За тий. За тэгээ. Аа, орон бүтээлийн шиш яа. Спинти өрөө. Аа, за за. Болон дүн манай байгаль дэлхийн Аа.
За цаатахны чи алдарт ягаан дээлэн өмссөн байгаа. Зургийн за энэ жил Монгол залуу инжирээ гинэцэн. Саруул ч одоо чамаас хэд ах юм бэ? Саруул гэдэг хүн бол надаас нэг 10 хэдэн сараа байх. Тийм үү? Нэг 10 хэдэн сараа байх. Би төрүүлээ юм ширцээ. Тэгээ та ч намайг бол аялаад гарч байгаа гэдэг амьддаг. Тэгээ одоо тэгээд ийм ягаан дээл өмсөх ирэх бүхий хүн явж штэ. Харин тийм. Тэгээ манай энэ бол их чухал өрөө. Аа зэ. Доторхон тийм сайн гүйцээс яг энэ нэг нэг арын сүм юм. Аа зэ. Өнгөрч өндрөх наас жаргал юм уу гээ. Тийм эс бүх тухалд уу гээ. Манай найз Сарвал одоо та бүхэн мэдж байгаа. Өмнөх влогууд дээр манай Сарвалтай чи сүулт хамгийн сүулт бит хоёр Стокгольмын гудмаар Монгол дээлтэйгээ нөгөө тэмрэлтийг хийсэн байгаа. Одоо би Улаанбаатар хотынхоо гудмаар өргөө тэмрэлт хийх үлдчихэд байж байгаа. А тэрийг бол би удахгүй хийчихнэ. А тэгээд одоо энэ хугацаанд манай Сарвал маань одоо хойд хөл рүү цасны одоо нохон чархан юм аялж авах гэдэг өнгөрсөн жил нэг жоохон санал тутаад хитгэн санал тутаад дуусчихсан тийм. Энэ удаа яаж хийж байгаа найзыгаа явуулна. А тэгээд одоо энд юу хэрэгтэй вэ гэхээр монголчууд бидний дэмжлэг хэрэгтэй байгаа. Тэгээд хамгийн гол нь тийшээгээ ингээд нохон чаргаар явснараа манай Сарвал маань энэ жил маш том зорилт юу одоо тавьчаад явах гээд байгаа. Яг тэрийг би Сарвалтай холбогдохоор та бүхэнд үзүүлье. За тэгээд энд удаа нөө дүүтэй нь уулзсан учраас одоо яг ямар нэгдүгээр адилхан байна уу? А хоёрдугаар ямар компанид ажиллаудыг явуулж байна? За ер нь бол бидэд ахыхаа одоо ахыгаа дэмжих юм постэр зааг гаргасан гэвэл чинь яг түрүүнд ингэ хэлсэн байж байгаа юм л да. Одоо хамгийн гол юм чинь нөгөө бүвд цуглуулах байгаа шүү дээ. Тэрийг яаж өгөх хэвээр одоо тэрийг чинь бас зарим мэдхгүй байгаа шүү дээ тий. Чи тэрийг бас хамгийн хялбарчлаа тэр баркодор бас ингэ гаргаад ирсэн байх юм шүү дээ. Тэгэхээр яа саналаа өгөхгүй энэ ардаа инх сарвал инх гээд фейсбુક нэр аа. За. А маний профайл. Бишээ оронгууд угаса өөрөө гоон зарлт тавьсан линк байгаа. Тэр линк рүү нэг дарангууд л оо санал зөвхөн гараад ирнэ. За тэгээд нөгөөх нь болохоор яг энэ QR код байгаа. QR кодыг дараа тавьгаа тавьчихнас тээ. Энийг шууд скан хийгээд шууд тэр линк рүү орчихно. Нэг хүн нэг л удаа санал өгөх хэрэгтэй. Тэгээд нэг хүн болвол нэг л удаа санал өгнө. Тэгэхээр санал өгч болтгүй. Тий. А гэхдээ зоноос бол болтгүй шүү дээ. Одоо манай Сарвал бол Европын зоноос орч байгаа. Тэгэхээр Азийн зоноос олж байгаа Монгол хүнээ би бас дэмжиж маш өндөрт болтгүй. Тий. Өөрөөр хэлбэл хэн монголчууд та нэг хүн дээр нэг л хандлах байх. Тий. Аа тий. Тавчанда нөгөө одоо юу гэдэг нэг хүнд бол нэг л санал. Аа тэгээд зөндөө олон монголчуудаас янз бүрийн одоо газруудаас орж байгаа. Америкас ч юм уу, Монголоос ч юм уу. А тэр бүхнийг бол дэмжиж олно ямар ч одоо хоорондоо тийш тийхгүй чи монголчууд л юм тийм монголчууд олноороо тийш явах гоё шин тэгэхээр а ер нь бол монголчууд та бол андаа гадаад дууд өрсөлдөж байгаа монголчууд бол хоорондоо өрсөлдөе үгдгээр тэг та бүхэн зөрөгтэй бүгэн саналаа өөрөө гэж одоо хэлэх бай. Тэгэхээр саналаа өгч юм бол тэгээд цаашаа наа хүмүүст хэлээд таарсан хүмүүс болгонда саналаа өгөөч яа гэдээ ингээд дамжуулаад ах юм бол маш том боломж байгаа. Манайхан фэйсбүүк хэрэглээгээр маш өндөр тавьдаг шүү монголчуудаа. За энэ чинээс инх сарвал инх. За одоо энэ хамгийн дээд гарч ирчихэ. Инх сарвал инх гэдэг энэ фэйсбүүк хайг. Энэ сарвалын фэйсбүүк хайг байгаа. За энэ дээд чи залуугаараа. За сарвалах руу орцгоогоорой. Ороо доош нь гүйлгэрээ. Ингээ гүйлгэнгээд гүйлгээд ингээд гараад ирчихэ. За сарвал маань одоо 4 цагийн өмнө жишээлбэл 3739 саналтай байсан юм байна. Хойноос нь энэ нэрээ эмгтэй бүр амар хэлж байгаа юм. Викторина гэдэг хүн. Нэг өдөр 1200 санал. Энэ юу? Энэ юу чинь? Юуны хэвчтэй тий? Норвегийн. Норвегийн эмгтэй. Юу лээ? Данмарк үлээ Норвег үлээ? Норвег. Нөнгө чинь? А биш Норвег биш нааш Финланд. Финланд. А тий Финляндийн. Финляндаас одоо яаж байгаа юм бэ? Зөвхөн нег болсон. Финландийн зооноос. А сарвал маань болохоор Шведийн зооноос орж байгаа. Тэг Европ дотор бид нар одоо одоо энэ дээр нүс гарсан мэт Nordic East гэсэн. Энд бол дээр ингээд яг Morgan-гт яг угаасаа нөгөө линк нь байж лээ л да. За одоо ингээд ямар ч пост нэж болноо. Аль нь жийж болно? Пост болгон дээр линк нь оролцсон байгаа. Тэгэд линк нь энэ дээр бичсэн байгаа. Fjällräven гэдэг нэртэй энэ одоо газрын линк шүү. Шууд дарах уу? За дарья. За дарлаа. За одоо би одоо санал өгч байгаа учраас над дээр санал өгөх ин товчин байж юм. Тийм. Их юм байна. Би саналыг өгье. Ой. За фэйсбүүк. За би бүх зүйлийг зөвшөөрлөө. Фэйсбүүкээр нэвтрж орохыг зөвшөөрлөө. За би робот биш ээ гэдгийг дарлаа. За ингэж юм. Саналаа өгсөнд баярлаа гэж гараад ирсэн.
Тийм тэмүүд нөө тэнгисгээр гарч. Одоо энэ дээр бол нөө тэнгисгээр гарч иж байна. За одоо энэ дээр харагдаж байна. Та сандаа өгцөө ингэ гарч ирж байна. За одоо энийг скриншот хийж аваа. За. Энийг сандаа өгцөн энийг хадгалаад авчий. Би одоо влогныхоо дараа энийг постлноо. За тэгээ одоо энэ дор харагдаж байна. Яг одоо Nordic East гэсэн одоо хэсгээ бүсээсээ нихт яваан байна. Яг одоогийн байдлаар тийм амар хэцүү. Нэг өдөр араас нь ингээл ба хэдэн цагийн зөрөлтөө хүртэл солигдчихдаг тийм. 60 минутын өдөр доктор солигдоод ийм билээ шүү дээ. 1913 хүнээ санал авсан байгаа юм байна. За ингээд саруулын маань тайлбар англи хэлээр байгаа. Тэгээ саруулын маань зурагнууд нь ингээд байгаа. Хүсэх юм бол дарж ороод бас үзэж болно. Яг маань түрүү жил 30 мянган хүний санал авсан мөртлөөл хоёрт ороод тийм. Хоёрт ороод. Ууг нь бол жоохон санал өгдөгсөн шүү дээ. Яг энэ шиг ингээд өөр бас адилхан монгол хүмүүс байгаа. Тэгээд санаа зовлт бид монголчууд маань хоорондоо өрсөлдөөгүй учраас бүс бүсээс одоо жишээлбэл саруул шведийн бүсээс ингээд бүртгүүлсэн байгаа бол Америкаас байгаа, Азиас байгаа гэдэг юм байгаа. Тэгэхээр бусад монголчуудаа бас ингээд гоо яг энэ шиг ингээд өгчөөрөө сандлын тий. Тэгээд монголчууд маань ядаж ганцаараа биш юмаа гэхэд хоёр юм уу ингээд хоёр гуруулаа явчих юм бол илүү гоё хамтаа л явах гээд байгаа байхгүй хамгийн гол юм. Аралтаас би тэг ярьжсэн тий. Ингээд нэгэн тийм олон хүмүүсээ саналыг ингээд аваад тэгээд олон хүмүүсээс төлөөлөл болоод Монголоосаас төлөөлөл авах гэж байгаа штэ. Ингээд явж байгаа юм чи тэр тухайн газар очичаад тухайн өөрийнхөө эх орны талаар маш сайн мэдээлэлтэй байсан. Эх орныхоо тухайн ойлголтыг орон орноос шалгараад ирж байгаа гэж ингээд орон орны хүмүүс ирж байгаа учраас тэр хүмүүс нь Монголын тухайн маш сайн мэдээлэл өгөөд Монголд ямар аялал жуулчлал болцоо байдгийг тий. Монголын тухайн ойлголтыг маш сайхан өгнө гэж ингээд ярилцсан байгаа. Тэгээд бид нар бас саруул руу цаа Монголын тухайн гоё бичлэг нэг одоо юунууд documentary нэг байх юм бол шэр хийгэрээ. Шэр игээ саруул руу тэр мэдээллүүдийг сайн явуулаарэ манайхаа. Тэгээд саруул маань тэнд очихдоо Монголын тухайн үзүүлэх маш их олон зүйлтэй. Угаасаа шведэд тэнд чинь интернет сайн хөгжсөн бүх юмнууд байгаа учраас Монголын тухайн маш сайхан сэтгэлийг тэр хүмүүс үлдээгээд эргээд энэ аялал дууссаны дараа нэг хүний одоо тэр хийсэн нөлөөлөл маш их нөлөөлөл болсон шүү дээ. Тэр чинь аюул тэнд очих хүмүүс болгох магадгүй камерт очих магадгүй тийм шүү дээ. Ингээд нэг хүнээр дамжуулаад маш том дараалалтай зүйл хийдэж болох юм шүү. Тэг манайхаа бие биенээ сайхан зүгээр нэг ингээд дэмжиж байгаа зүйл биш. Ард нь маш том агуулгууд явж байгаа. Дээрээс нь саруул бас өөрөө хэлэх нь бас маш том зорилгыг өөртлөө явах гэж байгаа. Тэр ингээд төсөөлөл цаашаа ингээд яагаад гэвэл нүгүр үрдүн аягүй ихтэй байгаа байхгүй тий. Гоё үрдүн ихтэй. Тэгээ та бүхэн ч бас одоо манай саруулагийн дүү тамирын хэлсэн дээр бас янз бүрийн бас санал онлыг бас тэгээ саруулагийн сонгогдож яв чадвал энэ аяллаар дамжуулж бид нар бас юу хийж болох вэ гэдэг ямиг бас саналыг энэ доор коммент хэсэгт бичээрэй. Тэгээ удахгүй саруултаа би өөрийн биеэр холбогдоо дараагийн влогер юм эсвэл тэрний дараагийн влогоор холбогдоо саруулыг бүр өшөө илүү уулзуулна. Өнөөдөр дүүгийн уулзууллаа. Дүү нь бол ийм сайхан залуу байдаг юм байна. За тэгээд ахыг нь одоо удахгүй таа бүхэндээ бас уулзуулнаа. За төлхөнө тэнд одоо. Oh my god гэл гадаатаар яриад байгаа. Юу болоод байгааг очиж харъя. Яасаара. Жоли баарал. Oh my god гэд Монголоор биш гадаад төр яриад байгаа. Юу зингэр тав байв. За. Юу юм буруу юм ийц юм уу? За яас яарэ. Хин бэ би юу чи юу? Миний ани юм тэнэг юм бэгэ өөрийгөө буруу шаасан юм ихийж байна. Яас охиныхоо ямиг бодоо олгоцсон уу? Хайл харъя. Тэ чи яваар. За болоо арай. За тэнэгтэй байгаа ч та арай. Юу юм? Оо, авичаад. Агшаахан ийцэн бахийн хүүхэлдэний ууц олгоцсон биш тий. Яа на. Бүр аймрыг чүр дараагаа. Чи яаж байгаа юм арай? Энэ ховцын дугаартай би. Энэ дотор нь хоолоор энийн орцны юм аа мэдээгүй. Юу гэсэн чи охиныхоо ямиг угаахтай ингээд өнг мөнгөөр нь ялгах ч юм уу тийм юм ялгаж хийдгүү. Өөрөө цагаан юм чинь. Гүйгүй ялгадгүй юм уу юу хардгүй юм уу? Ялгахгүй нэг дор бүгдээ нийлүүл. Одоо энэ дотор миний аймс цогчөөвөл яах юм? Ялгаж гэж би тусдны ялгаж хийж байгаа юм чиг. Гүй тэгээ энэ яаж байгаа юм? Энэ хайр нээж энийг хийсэн байх дотор нь. Чамд ямар ч буруу байхгүй те одоо ээж рүү жигчин те. Ямар ганц цацан дулаахан байсан нотерн байдгийг хэлсэн ч нөгөөд нэг гэдэг байгаа шүү.
Арай, энэ хэдхэн анхных биш те? Хоёрдог нь. Тий. Яанаар энэ Чи арай яг хэдэн удаа ийм хүүхдийн имийг агшааж яг хашрах вэ? Арай, хайрта тог нь илчгдэх үү? I'm going to go to the house. Тэгэхээр одоо яасан байх нь вэ? Би ийм анзаараа муутай хүн байх нэ. Харин одоо ингэ чаны чиний ингэ бүх юмд ингэ оролцоол тий. За төлгөөний хүүхдийн хувцсыг өгчүүл. Ой байдгаараа гүйж ирсэн ээ. Алида хайрн ингэт хий гэх юм. Тэгэхээр чи юу гэж уурлаад дэглээ? Төвшөө миний бүх юмд бити ороод дээ гэх тэгэд идэв үст тий. Тэгээ өөрөө би дага хийж байгаа юм энэ юм шнь. Ичтэл ноочд үз гэсэн мэт төвшөө гэж. Аа. Хүн үнэнгээ хэлэх цаг загнуулахаараа Тэрнээс хойш худлаа ярьж хэлдэг юм гэдэг. Аа тэгш. Өнөөдрөөс эхлээд өөрт чинь үргэлж худлаа ярья да. Үгүй эгөө. Үнэнгийн хэлсэн. Харин яагаад өнөөдөр өмнө хараа анх удаагийн ингээд нь харин загнасан уу? Аа хоёр дахь үнэнгийн хэлсэн чи дахиад загнуулсан. Анхныхтаа бас амар загнуулсан. Одоо тэгээ наадах яах юм? Дурсамжлага хадгалах юм уу? Нөгөө юу н хаана хожи хайцсан уу? Багшаас хүнчлэн. Араас ирчихэ. За за одоо энийг дагнаад Аав нь ховолч хэлээ. Дагна миний охин. Чиний хамгийн дулаах юм. Энэ хувцсыг чи ээж нь. Энэ ээж нь шүү дээ. Ийм болгосон байдаг юм аа. Марта чиний өгсөн имийг ингээд дэлхэн байгаа байгаа. Дэлхэн байгаа байгаа. Энийг яг одоо ингээд харсан чи нэг юм дахианы мах байдсан шүү дээ. Тэр шиг харагдаад байна арай. Наадхыг ихгэд одоо хүүхдтэй хадгалт дурсгалаа. За амжилтсаа арай. Дараагийн удаа дахиж тийм ингээрээ за. Цөхөр арай. Харин цөхөр. Би тийм ингээрээ за. Чи камераа салгаад одоо нам үз зодох гэж байна үү? Чиг шиг зодох гэж байна. Хөөр нэг аав ичтэй цодуулаа загнуул гашигцсан шиг л. Хэн одоо чамд итгэлээ за. Хүн хоёр алддгийм бай. Гурав дахь тэр алдахгүй гэдэгт бол итгэж байна. Чи чамд би наад үгүй чи хэлмээрээ. Яг үнэн байраа. Дахиад хүүхдийн хувцсыг агшаахгүй үсттэй. За чи яг хүмүүсийн нүдэн дээр нэг хилээд гэдэгтэй арай. Хэрвээ гурав дахь агшаавал би яах хэвтэй. Яах хэвтэй. За хэлдэг. За төшөөс ин камер бичлэг тасан боо юм бол. Гүүгүү арай. Харих асуултанд л хариулчих штеп. За нэгтгэх нь агшаачлаа. Хайрн нэг жохон уурсан тий арай чи жохон ингээд анзаарахтай байгаа ч э хүүхдийн ямиг угаахта угаалгын машин руу ихтэй ингээд хоёр дахь нь одоо ингээд бас агшаачлаа одоо хэрвээ гурав дахь нь ингүүл яах вэ харин гурав дахь нь хэзээ вэ харин гурав дахь нь ингүүл яах вэ гурав дахь нь ингэхгүй ээ за яг амлаад хэлчих камер амлаад хэлж штэ арай за гоо харин дахиж ингэхгүй за харин одоо дараагийн удаа угаахта яг одоо угаалгаруугаа хийхтэй хэзээ хийхтэй Нас наалуурыга яг ялхаад үгүй хийж байгаа. За энэ зөвхөн хүүхдийн хувцсан дээр биш те. Бас чи битэрийн хувцс байгаа шүү дээ. Тийм ээ. За амл. За. Амлсна. За. За амлсан шүү. Зин энэ халтар өвтгийг хараад баг. Одоо ч гэсэн бор хоолонд орцсох гад юм байна. Хөөе. Тэхна. За маа миний охин нэгэ байраад. Миний охин сурах юм их байна. Тэгтээ миний охин ихнээс нь эхлэх бүгдийг сурч байгаа шүү. Тий. Зэ. Банан идчихээн. Зэ тэр нүүр ам мам эсвэл байхгүй байхгүй. Яг хөө тэгтээ осолдохгүй энэ гартаа байсан юм аа бас амрууга хийгээд байгаамаа. Тэ дагна. Тэ. За миний охин идээ үзүүлч. Яаж ийц. Ай. Ой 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 тэр хоол ингэ шидэхгүй дагна. За энэ дотор нэг хөөрхөн банан хийцэн байгаа.
хүй хүй хүй. Үн чи хитэ цадсан юм шүү. Зүгээр чулуудаа л яаш. Зя. Ай. Оо ингээл. Ийм галтар галтар болтлоо л энэ чи тэр. Тэр юуг нь хараад байгаа. Миний өхөө тэр. Ингээж ил хүн чи хоолтойгоо залгадсан шүү дээ. Газар мацар нэг нөл банаа. Чи ер нь аманда хийсэн юм уу ер нь? Миний өхөж цэг хоолоороо нүрэ будаа хийсэн шүү. За яах вэ? Ингээж байгаа л хойло хоол идэж сурна да. За энд ингээд манай гэр бүлийн хоёр эмэгтэй аяг тавгаа угааж байна. Дагнаас ингээд ээжтэй туслаад. Дагнаг урдаа өөрөөд аяг тавгаа угааг юу вэ? За тэгэл бүх юмд хамт оролцохгүй. Гар хуруу зүгээр сте бүх юм. Зүгээр ачих. Одоо ингээд байгаа энэ арахгүй. Энэ гарнаас барих гал зүгээр. Хөөе, энэ гар бас нэг л юм баримаар байгаа бох та тий. Хөөе, дагнаа. Дагнаа. Хат хат хат. Хат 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 так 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 бишний хийгэрэл ямар нэг хат болно да хат хат так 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 энэ аа тал тал тийм хат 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 гэдэг үү моглор ялдаг юм яах вэ үгүй ялдаг үзээ тийм миний ахын яасан аяг тавааг угаах гэж ээж нь яса арта хийгээ юмсэн үү Энэ айтамаар эхлээд амар тоо утаг зэрэг юм уу гэж шүү. Энэ ихтэй айлгаар эхлээд уурал мөрчихвээ. Аа. Энэ минь өөрсдөө байж байгаа. Аа, энийг идэлцгэр. Ямар вэ? Ээжийнхэн нуруунд өөрөлцөж, ямар харагдж байна? Хм. Өөдий. Өөрийнхөө шалган дээр өөрөлцөж байна. Нүүр ам ам зүгээр падан гал. Нэгдүгээр эмлэг дээр ирлээ. За тэгээ нэгдүгээр эмлэг дээр манай эмээ маань хөвтөж байгаа. Тэгээ эмээгээ ирэхээр ирлээ дүлгөөнөө маань нэг эмээд бас нэг жоохон юм аваатах игээд дэлгүр орсон байгаа. Тэгээ би авчих гэсэн чинь чи эрэхтэй эмээ чи олхтой юм авч чадахгүй гэд. Гологцсон. Тэгээ дүлгөөнөө юу авах нь харж илээ. Тэгээ өнөөдөр ус тунгасны баяр болж байна. Тэгээ эмээтэйгээ бас нэг жоохон хамт байж байгаа. Сонс тунгасны баяр болж байна. Эмээтэйгээ нэг жоох хань олд сууж агаад явъя гэж бодож байна. Тэгтээ. Аа, эмээтэй уулзаагүй. Бас нэлийн гудсан юм биш үү? Одоо влогч эмээгийн ээж нь шүү дээ. Тамнаа. Ямар шиг юм бэ?
Ястаа дохтой юм биш. Хайн төлөв төлбөртөө. Аа, тэгээд дарахнаа. Би хөглөгчч юм. Яасан бэ? Яг хөглөгчсэн байж тэн юмсын тэр ачаач. Харин тийм ээ, одоо хөгшрөөд. За таа уу гэж найч юм уу гэж. Оо, хүн юм байна гэж хэлдэг. Энэ юу вэ? Сатсаа даа. Энийг яах юм бэ? Тэр дээр унтуулаад зарчихдаг би сал. Энэ дугаар байна шүү. За. Суу. Матант аяа. Мөгцсөг юм яа. Том утас авч ирсэн. Оо за. Тэсэн тэр юм. Хитэн ярах уу? Аа, ухаалаг утаа. Тий. Тэгээд энэ гэр их авцаг юм. Гэр авцаг яах вэ? Ивэ ингэ. Бана. Гар авцсан юм. Хэн бэ? А? Имэ фэйсбүүктэй. Имэ фэйсбүүкт олцсон биз тээ. Төвшөөлсөө, төвшөө хөдөлгөөн хоёр ирсэн. Аа. За за дараа яри. Хүнтэй бай. Найд тухай. Таны гар утас сайнс зэрлэг юм биз тээ. Таны гар утас зэрлэг. Ингээл хаасай баа. Имэ дэрс ээж ээж залгаш дараа л ээжийг нь хараа. Зия эн. Ээ сайн уу гэрэй. Сайн уу? Би гэрээ уустай байхад болж гинөө. Гоёгоо үсэнтэй баярлаж. Зия зүт. Сайн уус тусны баярын мэнд төрөгсөн. За за. За за. Би ч өнөөдөр их баярлж байна. Одоо тэгээ маргаан дээр харилла. Маргааш гарна шүү дээ. Төвшөө том болж энэ ч одоо өтлөх юм цаа орцсон байх шүү дээ. Харин тэгэлээ жаахан эвгүй юм боллоо да тийм ээ. Тэгэлээ. Чи харин чамайг харин юу яа чамайг харин залуу болчих гэж хэлмээр болчих харин чи яхан турсан байгаа мэд. Би над 240 нас төхөө, над 2 чи над руу төхөөл байгаа байхгүй юу? Харин тийм л ээ. Тийм бай. Дүлгэж гайгүй байна. Чам руу хүүчилж яхан төгсөн байх гэнэ. Чи харин над руу төхөөл, төхөөл байгаа. Тэ. Чи дүлгэнлүү төхөөдөл. Тэ. За чи цайгаа уу? Би одоо наа чи өглөө болж байгаа шүү дээ. Өглөө цайгаа уух гэж байна. Өглөө харам болчих. Тий. Өө зай. Өнөөдөр ээж амарч байгаа тий. Ээж амарч байгаа учраас. Энд чи дэлхийн монголчууд үзэн бас. Үзэн шүү дээ. Тий, одоо онлайнаар. Өөх яа. Тий, дэлхийн би яаж муу байгаа юм. Та нэг ерөнхийд их чигэл гоё хэлчих. Нэг олтоо. Бат болоо гэж байна. Батаг. Чи хамаагүй. Энэ юм. Энэ битүүний онлайн хуудасаар байна. Хаяа онлайн юм уу? Онлайнаар тавигдах учраас дэлхийн нэтээр үзнэ гэсэн. Яах юм бэ? Ялч. Хэрэг. За за тэгвэл зөвхөн Монголд байгаа монголчууд үзэхээр. Яах. Тэгээд өнөө анаа улсууд үзчихээр өнөө жоон ч арай. Үнгийн зууц болоо ба гэнэтэй болчихлоо. Дээд. Гэхдээ та зүгээр хамж байгаа л за бүх монголчуудаа өрөө хөтөлтөө Улс төмсний баярын мэнд төргий, эзэн Чингис хааныхын баярын мэнд төргий гэж. Гэхдээ тэгээд ийм мэтэй янгицсан яаж сууж яах юм бэ? Зүгээрээ би тэрийг гоё янзалчих нэмэ. Тийм үү? Тий. За. За та билнэ. Над руу харж байгаа юм. Оо заа заа. За. За. За байж аштай. Та нэг гоё нөгөө нэг гоё ёроолын үг гэдэр хэлээд өгдөө штэ нэг. Ёроолын үгээ хэлэхээр инээ дүр чадахгүй чадсан. Эсвэл хондогны үг хэлж байгаа юм шиг байна юм аа. Яа чи эсвэл тэгээ тийм хэлнэ л дээ. Одоо тэр инээ дүрээд. За таны бэлэн болчих хэрнэ бичиж. За байж дэр. За та сайхан бодчих. Нэг толгой холбол малбол шүлэглээ тэрэг зүгээр л өөрийнхөө. Эмээ ч бас зэрлэг шүлэг үү. Эмээ гарах байл гэдэг. Яах вэ? А? Эмээ гарахгүйгээр бичөө чи. Оо, аль нь ч яах вэ? Хайштал та юм юу хэвтэж байгаа мэдгэдэг юм ий чи. За. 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 За, эцэг Чингис хааны мэндэлсэн их Монгол улс байг тунхагласны
Баярын өдөр бүх ард түмэндээ үр хөөхөд зээ аж ахуйч нартаа баярын мэнд төрье. Амен. За гарай. За баярлалаа. За баярлалаа. Өө ямар мундаг юм бэ? Тэ? Эмээ ингээл хэлчихсэн биз тээ. Яа дээ. Баяагаа ихсэн. Дараа тайд энийг энд ара эмгээр гараад ирэх юм биш. Аа үгүй энэ телевизээр гарахгүй. Тэрийн онлайн хуудасаар гарах. За. Йоо ээж үзэж нэрээ ээж таник гоё хандаад юу яачих? Блогч юм ээ. Ээж ч одоо блогч юм ээ гэдэг шинэ нэртэй олцсон шүү дээ. Аа. Тийм блогч юм ээ гэд. За. Блогч. Тий. Тэр нүү гэж байгаа. Тэр нөө энэ бичлэгт байнга ээж орсоор агаад. Тэгээ бичлэгт байнга орсоор хүмүүс бичлэгт ордог юм ээ гэс утгатай байхгүй юу? Блогч гэдэг нь. За. Одоо та блогч юм ээгийн юм болчихсон шүү дээ. За, болооч. Болооч охиндоо гэх юм бол тээ. Болооч охиндоо эмээн Чингис хааны дөрс өдөр баярын мэнд төргийа. Баярлалаа, баярлалаа. За. Яа дээ дүү. Та баярлалаа. Яста гаяси эмээн. О бас нарагч үү? Та нарагч үү? Хэлэх үү? За тэгье. Тэгье за. Нарагч Германд байгаа шүү, тий? Аа, нараад юу гэж хэлэх үү? Бэлт нэ. За тэг. Хурдан Монголдоо ирээ гэд, эд дээр ирээ гэд хэлэх юм. За. За, охиндоо, нараа охиндоо. Хурдан Монголдоо ирж ээжтэй элгээрээ ин хамглан төрлөөрөө төвшин амглан ээжтэй хурдан ирэх юм ерөөл төвшүүлээ. За оо ямар гоё юм бэ. За зэ имээс тэ нэг сумаар бүгдгийг авах юм. Яста нэг юм байна. Энэ үсүүд бол энэ чинь жоохон цагаар юу их төвчлээ юм бэ. Хүүхдүүдийн мэдлэгээ төвшүүлж авах чинь тийм. Тэгээ та дараа нь гоё үзээ тэгээ. За тэгээ. Тийм үү? Улам адилхан болох цагаас л. Инээж ингэж байгаа. Инээж байгаа. Ингээд гээд инээдэг шүү дээ. Ээж ингэж амар инээ. Яг ээж харагдаад байгаа. Яа тийм. Тийм манай имээ бас айгаа сахилахгүй байгаа шүү дээ. Тийм ээ. Тэр ичиж ичээ нүур амаа дагж байгаа интернет яг ээж байгаа юм. Харин тийм. Йоо йоо. Тийч ичээ. Хүрх юм аа. Яг имээ ээж байгаа юм. Тусгай тухтай байгаа юм бэ нүү имээ тийм. Тухтай сайхан байна тийм. Эе сайхан имчлэл өөртөө маргааш гарчих юм байна. Сяа.